За витамин чармын 3 болох тайлбарлая. За тэрний өмнө ихлэ витамин чармыг сануулж. За бидэрт нэг А гүрчих нь X квадрат, нэмэх нь B гүрчих нь X, нэмэх нь C гэсэн ийм хэлбэрийн хэрэгээ квадрат гэжтэй байвал манай тэгтгэл 2 шидтэй бөгөөд 2 шидэх нь нийлбэр нь 2 шидэх нь үржвэр нь ямар байдаг вэ гэдэг хэлчих. За тэгэхээр энэ x квадрат өмнөх a хөзөнтэй 2-тэй ингээд бүгдийг хуваач. Тэгэхээр x квадрат нэмэх нь b хуваах нь a, нэмэх нь c хуваах нь a. Тэнцүүтик. За ийм бүтээчихэд чинь. За тэгэхээр манай квадратчтын шид x нэг эсвэл нийлбэр нь юутай тэнцүүдэг вэ гэхээр x квадратын арын x-ийн өмнөх хөзөнтэйг эсрэгээр авсантай тэнцүүтик. Хасах тэмдэгтэй B хуваах нь A. Үржвэрийн үүдэд нь зүтгэв гэхээр сул тав яг байгаар. За тэгэхээр тэнцүү C хуваах нь A. За энийг бол витамин чором гэдэг. Шид X-ийнхээ нийлбэр нь X-ийн коэффициент эсрэгээр авна. А үржвэр нь тохоор сул тав. За яг энэтэй холбоотойгоор би юм уу куб гэжтэй витамин чором бас хэлж өгье те. За тэгэхээр a гүрчих нь x-ийн куб, нэмэх нь b гүрчих нь x-ийн квадрат гэж зэрэг нэг нэгээр буураад, нэмэх нь c гүрчих нь x, нэмэх нь d гэсэн. За ийм хэлбэрийн куб гэдэг байвал куб зэрэг юм чи манайх 3 шидтэй гэсэн үг шүү дээ, тий. За тэгээ x куб өмнөх коэффициент a та бүгдийг хайтлын хувааж. Тэгэхээр x куб дээр нэмэх нь b хуваах нь a x квадрат, нэмэх нь c хуваах нь a үрчих нь x, нэмэх нь d хуваах нь a тэнцүүд гэсэн. За ийм хэлбэрийн куб гэжтэл байвал яг ихэр манайх шийдүүдийн нийлбэр нь куб гэж хурам шидэх шийдүүдийн нийлбэр шо бүх боломжит хоёр сүүчүүд нийлбэр x1 x2 x1 x3-ийн үржвэр, тэгээд одоо x2 x3 үржвэрийн нийлбэр нь. За дараа нь манай 3 шидэх нь үржвэр нь юутэй тэнцүү байдгийм бэ гэхээр нийлбэр нь болохоор x квадрат юм коэффициентийг эсрэгээр аваад 2 сүүчүүр нь x юм коэффициент хэвээр нь аваад, тэгээд 3 сүүчүүр нь энэ сул гишүүний эсрэгээр нь авсантай тэнцүү байдаг. Эхлээ тэмдгээ сайн харьяа, эсрэгээр нь, тэгээд хэвээр нь, тэгээд эсрэгээр нь гэдэг шүү. За тэгэхээр x квадратын өмнөх коэффициент тий эсрэг тэмдэгтэй тэнцүү, 2 сүү үржвэр нь болохоор x өмнөх коэффициент нь хэвээрээ, 3 сүү үржвэр нь болохоор сул тав эсрэгээр нь авнаа гэсэн үг. За гихмчлэн цаашаа 4 зэрэгтэй 5 зэрэгтэй гээд үржүүлж болно. За одоо тэгвэл бүгдээ бодлогонд оръё. За энэ биднэрт нэг юм квадрат гэж төлөсөн юм байна. А шийдүүд нь альфа бет та. Тэгвэл дараахоос тоону шийд нь болох квадрат гэж төлөсөхөө. Тэгвэл энэ нэгдүгээр шийд нь энэ хоёрдугаар шийд нь болох квадрат гэж төлөсөхөө. За бид нь цэд нь адилхан. За тэгэхээр манай анх өгсөн тэгштгэлийн шийдүүд нь альфа бет та гэсэн юм чинь саний витийн чаромор альфа бет хоёрын нийлбэр нь юу вэ гэсэн чинь манайх өмнө нь коэффициент байхгүй. Нэг гэсэн коэффициент нэг сүгтэй нөгөө төрний ад хуваасантай адилхан. Тэгэхээр хоёр шидэх нийлбэр нь x юм коэффициентийг эсрэгээр авна. Тэгэхээр энэ маань нэмэх хоёртой тэнцүү. Альфа бета хоёрын үржвэр нь болохоор юу вэ гэсэн чинь сул тав хэвээр нь авна. Эхлээд эсрэгээр нь аваад дараа нь хэвээр нь буюу энэ хасах дөрөв хэвээрээ гэсэн үг зайн. За тэгэхээр эндээс манай нэгдүгээр шийдэн маань болохоор юу вэ гэсэн чинь Адн энэ төр шид маань альфа төрхөн бета байдаг. А 2 дугаар шид нь альфа бетэр үржвэр нэг ийм шидтэй квадрат гэжэлц зохион гинэ. За нийлбэр нь бүгд энд 2 гэмтгэсэн. Үржвэр нь энд хасах төр гэмтгэсэн баг. За одоо бүгд витийн чарам очихын тулд энэ хоёр шидийн нийлбэрийг олъё. Тэгэхээр 2 дээр нэмэх нь хасах төр буюу хас 2. За энэ хоёр шидийн үржвэрийг олъё. Тэгэхээр 2-ыг үрч нь хасах төр гэхээр хасах 8. За тэгэхээр эндээс би квадрат тэгштгэлээ зөвхөөр яах вэ гэсэн чинь x квадрат дээр шийдтийн нийлбэр нь хас 2 гоц,
энийг эсрэгээр ав. Тэгэхээр нэмэх нь 2 хэсэг. За сул тоогийн байгаагаар нь сул тоо нь хасах нь бод яг нь байгаа чигээр ав. Тэгэхээр ийм тэгштгэлийг шийдвэчээ. За бид нь болохоор манай x 1-р шийдэн болохоор ямар болно гээлээ. Альфа дээр нэмэх нь 3 бета, x 2-р шийдэн болохоор 3 альфа дээр нэмэх нь бета байдаг ийм квадрат тэгштгэлцэх болох юм байна. За тэгвэл энэ хэн шийдэхэн би нийлбэрийг олж уу надаа хэрэгтэй тийм үү те. За тэгэхээр 1-р шийдэн альфа дээр нэмэх нь 3 бета, 2-р шийдэн 3 альфа дээр нэмэх нь бета. За төсөө тэгшүүдийн эмхтгэл 4 альфа дээр нэмэх нь 4 бета. Эндээс 4-ийг хаалтнаас гаргавал альфа дээр нэмэх нь бета. Гэсэн альфа бетаэр нийлбэр нь биднэрт 2 гэд мэдгэж байгаа шүү дээ. Тэгэхээр үр дүн нь 8. За дараа нь 2 шийдлийн үр дүрийг болно. Тэгэхээр манай 1-р шийдэн альфа дээр нэмэх нь 3 бета альбертэй гэсэн 2-р шийдэн 3 альфа дээр нэмэх нь бета альбертэй. За энийг харгалзан үржүүлж 3 альфагийн квадрат гэшинт үрчлээ шүү дээ. Нэг нь үрчлээ. Дараа нь ингэж үрчлээ. Нэмэх нь альфа бета. Нэмэх нь ингэж үрчлэхээр 9 альфа бета. Нэмэх нь 3 бета квадрат. За тэнгуут энэ 3-ыг ихнийх сүлд 2-оос хаалнаас гаргачвал альфа квадрат нэмэх нь бета квадрат. Нэмэх нь дундлын 2-оос гаргахаар 10-ыг үрчэн альфа бетаэр үрчвэр. За тэгэхээр эндээс юу болох юм гэвэл альфа квадратаар нэмэх нь бета квадрат гэдэг маань бүгдрийн нийлбэрээ мэдж байгаа, үржвэрээ мэдж байгаа юм чинь энэ хэрэгэл хэлэх юм тулд бүтэн квадрат ялах чи тээ. Тэгэхээр альфа дээр нэмэх нь бетагийн квадрат гэчихээр бүгдэр чинь альфа квадрат, бета квадрат хоёр альфа бетаэр үржвэр гэдгийг үржвэр нь байхгүй гоц. За тэгвэл тэрийг бүгдээрээ хасаж өгнө. За тэгээ ард нь 10 альфа бета. За одоо орлуулчихлаа бүгдээрээ. Альфа дээр нөхөн бета чи 2 байгаа шүү дээ. 2-ын квадрат 4. Хасах нь 2-ыг үүшнэ альфа бета өрөвч маань хасах 4. Нэмэх нь 10-ыг үүшнэ альфа бета өрчвөр нь хасах 4. За тэгвэл эндээс юу болох юм гэвэл 3-ыг үрчих нь 4 дээр нэмэх нь 8. Хасах нь 40. Тэгэхээр энд 12-ыг 3-аар үрч тэгэхээр 36. Хасах нь 40 буюу манай сул тоо хасах 4 юм байна. За одоо бүгдрийн эндээс нөгөө витин чармаа квадрат гэжтэй зөвхөн манай x1-ийн сэрийн нийлбэр 8 үржвэр нь хасах дүр юм шиг. За тэгвэл бүгдрийн яаг гэлээ x-ийн квадрат гэд нийлбэр нь x-ийн нийлбэр 8 тэгвэл энийг эсэргээр авнаа. Хасах 8x. За тэгээ сул тоог нь харсан чинь хасах дүр байна. Сул тоог нь байгаагаар нь бичин тэ. Тэгэхээр хасах нь дүр. За ийм тэгштгэлийн шийдэл байжээ. За одоо вид нь болохоор яасан гэж маа 1-р шийдэн альфа квах нь бета, 2-р шийдэн бета квах нь альфа юм бол энэ хоёр шийдэн бол квадрат тэгштгэл зөвхөн. За тэгэхээр бүгдээрээ надаа энэ хоёр тэгштгэлийн нийлбэр хэрэгтэй тийм ээ тэ. Альфа квах нь бета дээр нэмэх нь бета квах нь альфа. За ижил хөөрөө ийшээ альфа, ийшээ бета гэхүр альфагийн квадрат нэмэх нь бетагийн квадрат хувах нь альфа бетаэр үрчвэр. За хамгийн адилхан квадратуудын нийлбэр учраас альфа дээр нэмэх нь бетагийн квадрат гэхээр бид нарт 2 альфа бета илүү гараад байна шүү дээ тий. Тэрийгээ хасаж өгнө. Хувах нь альфа бетаэр үрчвэр. За альфа дээр бетаг нэмэхээр 2 байсан тий. Хасах нь 2-ыг үрчнэ альфа бетаэр үрчнэ хасах 4 байсан. Энд хасах 4 тавьчихна. Тэгэхээр 4 дээр нэмэх нь 8, хувах нь хасах 4 буюу хасах 3 нийтвэр. За одоо тэгвэл дараа нь манай хоёрын үржвэр нь юу вэ гэсэн чинь 1-р альфа хувах нь бета нэмэх шийдэн, 2-р нь бета хувах нь альфа хувах нь үржвэр 1 юм байна. За тэгэхээр манай шийдүүдийн нийтвэр нь хасах 3, үржвэр 1 юм байна шүү дээ. За тэгвэл одоо квадрат тэгштгэлтэй зохиохоор юу болох юм гэсэн чинь x-ийн квадрат нийлбэрийн нийлбэр нь хасах 3 эсрэгээр аваад нэмэх 3. Тэгээ сул тоо маань байгаа. За ийм тэгштгэл байсан байх нэ. За 2 дугаар нь болохоор яасан гэсэн чинь энэ квадратын шийдүүд нь альфа беттэй бол энэ квадратуудын нийлбэрийнх нь хамгийн их багт гэж байна. За тэгэхээр энэ хоёр шийдтэй бөгөөд шийднэ альфа беттэй юм бол витин теоремоор альфа бета хоёрын нийлбэр нь x-ийн коэффициентийг эсрэгээр
Тэгэхээр энэ маань хасах тэмдэгтэй M-ийн 3. Альфабетын үржүр нь болохоор юу вэ гэсэн чинь султог яг байгаа чигээр нь. Тэгэхээр манай султог хэд вэ гэсэн чинь M квадратаас 6M хасах нь 3. За хасах нэгээр үржүүлж байгаа юм чинь 3-аас хасах нь. За энэ надад мэдгэж байгаа юм байна. За тэгээ одоо би альфа квадрат дээр нэмэх нь бета квадрат дээр хэллийн хамгийн их хамгийн багтдаг болох нэ. За тэгэхээр энд бүгдээрээ бүтэн квадрат ялгах чи. Альфа дээр нэмэх нь бетагаа мэдчихэж байгаа юм чинь тийм нэг квадрат гэхээр надаа дунд нь 2 альфа бета нийлүүл учраас энэ их хасаад өгч. Гэсэн чи альфа бетаэр энэ нийлбэр нь 3-аас хасах нь юм. Хасах нь 2 өвчнө альфа бетэр үржүрнэ. Эм квадратаас хасах нь 6m хасах нь 3. Тэгэхээр эндээс 9-өөс хасах нь 6m дээр нэмэх нь эм квадрат хасах нь 2m квадрат нэмэх нь 12m нэмэх нь 6. За эндээс хасах эм квадрат дээр нэмэх нь 6m нэмэх нь 15. За биднес мэддгээр эм-ийн хувьд энэ маань доош харсан парабол юм байна. За нэг бид зүр зүр эм-ийн хувьд функц гээд ингэ бичиж одоо бүгд энэ илэрхийллийн хамгийн их багт болох нэ. За энэ бол доош хаасан парабол. За тэгхийн тул би эм-ийн нэг мужиг олдъя. За манайх альфабеттай гээд хоёр шийдтэй квадрат нийлбэрийн нэхэр манай энэ тэгштгэл маань ялгаатай хоёр шийдтэй. Тэгэхээр эндээс юу гэсгээр дискриминант нь нөгөө b квадрат сум 4ац гэсэн дискриминант маань тгээс ирсэх баг. За тэгэхээр би дискриминант авахаар манай b гэдэг нь юу юм гэсч энэ c гэдэг нь энэ гэсэн үг шүү дээ. Тэгэхээр b буюу m-с хүн 3-ийн квадратаас хүн 4-ийг өчн а гэдэг нэг c гэдэг нь m квадратаас хүн 6m хас хүн 3. За энэ маань тгээсэх баг хэвээр. Ямар ч гэсэн шийдтэй байна. Тэгэхээр эндээс m квадратаас хасах нь 6m дээр нэмэх нь 9 хасах нь 4m квадрат нэмэх нь 24m нэмэх нь 12. За тэгэхэндээс хасах 3m квадрат дээр нэмэх нь 18m нэмэх нь 21 нь тгээсэх баг хэвээр буюу хасах 3 дугаачаар 6m хасах нь 7m маань тгээсэх баг. Бод энэ мужиг хангаж явах хэвээр байна. За энэ тгчлээ бодоод шидэ квадраттай бодохоор бүгд нэг шийд нь хасах нэг гэдэг нь харагдчихээн нөгөө шийд нь 7. За энийг би бас яаж мэдэхээр бас витийн чарам ашиглаад энэ бүрийг үржүүлэхээр хасах 7 нэмээд эсрэгээр хахаар энэ. За ингээд m 2-оо мэдсэн. За одоо интервал дээр. Тэгэхээр манай нэгдүгээр шийд нь хасах нэг, хоёрдугаар шийд нь 7 гэсэн. За тэмдэг тодорхойлохоор энэ маань өөрө яг энэний хувьд дэш харсан парабол. Тэгэхээр энэ хоёр талаа нэмэх голтой хасах. Тгээс багын ам нэхэр хооронд хэрэх юм байна. Тэгэхээр нэмэх, хасах, нэмэх тгээс баг гэхэд би одоо энийг хамна гэсэн үг. Тэгэхээр яасан гэж манай ийм маань хасах нэгээс 7-ыг авах юм шүү дээ. За яг хоёр шидэнд давхцаж олно шүү дээ нэрээ тий. Хоёр шидэнд давхцаж олно. Тэгэхээр манай хасах нэгээс 7-ыг хооронд л бай ийм энэ тодорхойлох юм байна. Тэгэхээр манайх ямар бодлого болчих вэ гэхээр энэ маань а гэдэг функц маань хасах юм квадрат нэмэх нь 6m нэмэх нь 15 гэдэг энэ параболын энэ хасах нэгээс 7 засвардах хамгийн их багт болох бодлого болчих واخгүй. Одоо энэ функцийг хасах нэгээс 7 засвардах хамгийн их багт болгож байгаа. За тэгэхээр маань ингээд доош харсан парабол. Тэгээд энэ хасах нэгээс 7 гэсэн засвар тодорхойлгоод нэгэхэр хасах нэг 7 2 маань хамгийн их багууч магадгүй оройн цэг нь хамгийн их хэрэгэн засвартанд орсон бол хамгийн ихдах. Араагүй байвал хасах нэг 7 орол тодорхойлогдно. За оройн цэгийн сонирхэ бүгдээрээ уламжлахаар хас 2m дээр нэмэх нь 6 тэгтээ тэнцвэлхээр манай оройн цэг нь 3 гэж нь хасах нэг 7 2-ийн хооронд орчих тоо юм байна. Тэгвэл би одоо 3-ыг орлуулна, хасах 1-ийг орлуулна, 7-ыг орлуулна. Тэгээд энэ 3 ордуулаад хамгийн их нь хамгийн бага нь хамгийн багт болох нэ. Эндээ орлуулна гэсэн үг үүтер. За тэгэхээр энд 3-ыг тавхаар хасах 9-дэр нэмэх нь 18, нэмэх нь 15. Тэгэхээр 9-ээр 24. За хасах 1-ийг тавхаар хасах 1, хасах 6, нэмэх нь 15. 15-аас 7 хасахаар 8. За 7-ыг тавхаар хасах 49, 6-аас 42, нэмэх нь 15. Тэгэхээр хасах 7 өө 8 болчих. Тэгэхээр 24 бол хамгийн их утгаар манай функц 3 гэсэн цэгээр авч байна.
хамгийн бага утгаа хасахны дээр авч ийн тэр нь 8 байна гэж хараад ирэх юм байна. За 3 дугаар бодлого. За бид нар тийм квадрат хэрсэл өгсөн. Шийдүүд нь танг сальба тангс байна. За нэгдүгээр шийд гарч ийна гэдэг чинь дискурнант нь тгээс их юм уу тэнцүү. Магдууд тавцаж болно те хоёр шийд нь. Тэгэхээр эндээс би нөгөө p-ийн мужиг бол. Тэгэхээр манай дискурнант маань b квадрат нь 4 ac буюу манай b гэдэг нь x коэффициент c гэдэг нь сул тоо. Тэгэхээр хасах 4 p-ийн квадратаас хасах нь 4-ийг өгчихн a гэдэг нь 1 c гэдэг нь p квадратын нэмэх 1. За энэ нь тгээс их мөд цох хэвээр. Тэгэхээр эндээс 16 p квадратаас хасах нь 4 p квадрат хасах нь 4 нь тгээс их. За 4-ийг хасахаар 12 p квадратаас хасах нь 4 нь тгээс их. 2-ийн 4 тооцоо тэгэхээр 3 p квадратаас хасах нь 1 нь тгээс их. За энэ тасалбар шин шийдээ гэсэн үг. За эндээс 3 p квадрат 1-ийг хойш гаргах чи. За 3 тугаад өгчи. Хоёр талаас нь язгуурч чаар p-ийн эргэс хөрөнгөтгөх гэж модултай. Модулаараа 1-ийг хөхний язгуур 3-аас их юм уу гэж. За модулаараа энэ гэдэг чинь бүгдээр модулаа нэмхээ нэг задлаад модулаа хасхаа нэг задлаад модул руугаа их гэж амж нэрийг нэгтгийг авна. За зүгээр интервалцсан ч болох шүү. Тэгэхээр p маа 1 хүн язгууд 3-аас их нөгөө талаас хасах нэгээр үүсэхээр p маа хасах 1 хүн язгууд 3-аас л байх байх хэвээр. Өөрөөрөвл манай p-ийнх нь мужин хаанах юм гэсэн чинь хасах хязгааргүйс хасах 1 хүн язгууд 3 хүртэл тэгээд 1 хүн язгууд 3-аас дэмцэргүйд л бүгд энийг батгыг шийдтээ гэж ярих юм биш тий. За шийдтээ бол манай хоёр шийдтийнх нь шийдэн тангс альфа тангс бета гэсэн. Тэгвэл витийн чаромоор хоёр шийдэх нь нийлбэр нь яг л x x-ийн коэффициентийг эсрэгээр авна. Тэгэхээр 4 p байна. За одоо тангс бета тангс альфа тангс бета буюу манай хоёр шийдэх бүржүр маань сул тоо гэсэн байгаагаар намна. Тэгэхээр энэ маань p квадратын нэмэх нэг. За одоо эндээс би юу болох гэдэг вэ гэсэн чинь тангс альфа тангс бетагийн хамгийн бот болох гэдэг. За тэгэхээр тангс альфа тангс бетаг томьёогоор задлал тангс альфа тангс нь тангс бета хасах нэгээс хэн тангс альфа гөрчхөн тангс бета. За эндээс тангс альфа тангс бета маань 4 p хах нэгээс хэн тангс альфа тангс бетаэр өржүүрнэ p квадратэр нэмэх нэг юм шиг. Тэгсэн чинь манайх нь явж явж болсон гэж чинь хасхаалтаа задлахаар нэгүүд маань хураагдаад 4 p хуваах нь хасах p юм байна. За p хуваахаар хасах а p квадрат маань хасах 4-ийг хуваах нь p. Энэ илэрхийллийн хамгийн их багтдаг болно гэж байна. Тэгэхээр бүгд тэ одоо энэ маань за b y тэнцүү мэддэг хэлбэрлүүгөө шилжүүлэхийг бол хасах 4-ийг хуваах нь x гэсэн функцийн хамгийн их багтдаг болох болчиход байгаа хгүй юу. Тэгтээ бас чинь завсарт өгцөө. За тэгэхээр энэ маань юу болох юм гэсэн чинь за 1-ийг ортолъё. Тэгэхээр хасах 4 юм байна. 2-ыг тавхаар хасах 2 юм байна гэх мэтлэн манайх ийм кипер бол тээ 1-ийг тавьсан чинь хасах 4, хасах 1-ийг тавьсан чинь нэмэх 4, хасах 2-ыг тавьсан чинь нэмэх 2. Тэгэхээр манайх ийм. За ийм яг энд бол ингээд бүгд хамгийн утга гэж бол алдахгүй тээ чи дээш хязгааргүй доош хязгааргүй учраас гэтэл манайх нөгөө p маань заагшлагдсан шүү дээ. Хасах 1-ийг хавах нь язгууд 3. Тэгэхээр за 1.7 чинь 1-ийг хавах нэг за юмс 0.1 дээр л заагшлагдах юм байна л та. Тэгэхээр манайх юу гэсэн үг вэ гэхээр ингээд явжсэн аа. Яг энэ за b-ийн зур багцаагаар энэ цэгийн шиг багцаагаар нөгөө манайх 1-ийг хавах хасах 1-ийг хавах нь язгууд 3 гэж бодъё. Нөгөөх нь 1-ийг хавах нь язгууд 3 энд байгаа гэж бодъё. Тэгэхээр манайх за ингээд доош ингээд явж. За ингэж заглагдана гэсэн үг. За хараа жоохон тод өнгөрцөрч. Ингээд тэгээ функц маань ингээд энд ч зогссон. Ингээд харагдчихгүй. За тэгэхээр манай хамгийн хөтөг айлж таараа гэсэн чинь оо энэ юун дээр авах юм бэ штэ. Хасны өхний зургуур дээр авах юм байна. Хамгийн баг утга хаанах юм гэж энд авах юм. Энэс доош явахгүй тий. Оо тэгэхээр одоо би эндээс юугаа мэдээ тавлаа штэ. Манай функц маань хамгийн хөтг нь болохоор хасхны өхний язгууд 3 дээр авах юм байна. Хамгийн бага утга 1 өхний язгууд 3 дээр авах юм байна шүү. Хаана орлуулах юм гэсч бүгдээрээ энд орлуулнаа. Тэгэхээр
хасах дөрөвх нь п-г орно, хасах нэмэх нь яг одоо 3, хасах нэмэх гээд дөрөвөө дотор 3 бол хамгийн их утга. А хасах дөрөвх нь п-г орно, нэгийнх нь яг одоо 3-ыг тавьсан чинь манайх хасах дөрөвх нь яг одоо 3. Тэгэхээр манай хамгийн их утга нь 4 яг одоо 3 юм байна. Хамгийн бага утга нь болохоор хасах 4 яг одоо байж таарх нэ.